Би прокурорд хандаж хэлмээр байна. Ой. Та бүхэн нэг яаралтай наа сейфэн дотроосоо байгаа авилагчдынхаа материалыг шүүх рүү явуулаач. Авилагчдынхаа материалыг хаана байна? Тэр нүүрсний 13 хулгайч нарын чинь хэрэг шүүхтэр хэн очив? Хаана байна? Тэр хөгжлийн банкны жидүүгийн хаана байна? Сүүлийн үед одоо ингэж явагдаад байгаа хахуулын эргүүд Сүхбаатар дүүрэг дээр 50 сая төгрөг хахуульд авчаа баригдсан байсан. Хаана гоо шүүхээр шийдэгдэв шүү дээ. Би одоо сүүлийн үед бодоод энэ Бямсүрэн гэдэг хүн манай талын хүн юм биш үсттэй. 60 гарсан авгааг 13 жилийн ялагдсан. Тэрний хэний уурыг дургу хүргэсэн. Гэтэл саяхаа нэг хэдэн тэрбумыг хичвдэ 20 сая торгоцсон. Ингэж болж байгаа юм уу? Хуулийнхаа татвар төлөгчдийн мөнгийг хулгайлсан. Төрийн албан дээр сандалж суусан. Тэр этгээдүүдийн хийсэн гин бурууг нин даруй шүүж 40 их найдыг Монгол улсад оруулж ирээч гэж би шаардж байна. 40 их найдын хулгай хийсэн ба. Ингэхгүй бол өнөөдөр энэ улс чинь хулгайгүй байвал улс хөгжнөө. Цоорхой савнд ус тогтдоггүй. Хулгайтай төсөвд улс хөгждөггүй. Тийм учраас цоорхой саваа бүглэхийн тулд хулгайгаа зогсоох хэрэгтэй байна. 1000 татвар төлөгч мөнгө өгөөд тэрийг үргүү зараад хулгайлаад төсвийн мөнгө үйлдэхгүй гэдэг нэр томьёо гаргаад замбраагүй хэрэглээд байвал энэ улс чинь удахгүй мөхлийнхэн зам руу орлоо. Прокурорын байгууллагын шууд хамаарал бүхий хахуйл авилга албан тушаалын хэрэгүүдийг наад энэ ширээн доороо хэдий болтол дарахсан юм бэ? Хэдий болтол байлгасан юм бэ? Халтмаагийн Батулгын өчнөө эрүүгийн хэрэг байгаа. Жишээлбэл төсвийн мөнгөөр тэрэлжийн амралт руугаа зам тавьдсан онц ноцтой эрүүгийн хэргийг та одоо шүүх рүү шилжүүлэхгүй мүү? Би одоо бүр тодорхой яриа. Жишээлбэл төрийн эсрэг гэмт хэрэг үлдсэн үндсэн хуулийн бус аргаар хувилдааны замаар хоорондоо үгсэн тохиролцож засгийн эрх мэдлийг авах гэсэн замбраагүй үйлдэлийг тагнуулын байгуул олж тогтоочоод таны хавцыг хадгалдаг прокурорч аваачаад өгсөн байна. Бодож дууссан бол, уншиж дууссан бол бушуухан наад хэрэгээ шүүх рүү шилжүүлээч. Хугацаа сунгана гэдэг нэг тийм хуулийн цоорхойг ашиглаад зарим хэрэгүүдийг бараг 200-300 удаа хугацааг сунгацсан байгаа. Сар гэсээр гад 10 жил бараг далцсан хэрэгж байна гэдэг байгаа шүү. Одоо болоо юм биш үү? Хүндэнч хэцүү, бусдад нь хэцүү. Нэг болохоор хэрэгтэй юм шиг хүнд адлуулад байдаг. Нөгөө болохоор хэрэггүй юм шиг шүүхээр гин буруунд тогтоогдоогүйгээ суугаад байдаг. Гэхдээ бушуухан шүүхээр дэнслүүлээч. Шүүхэн тэгээд мэдээж үнэн шударгаар шийдээд гэмт хэрэг хийгээгүй цагаат хач. Заавал улс төрчийн орсон хэрэг ял авдаг гэсэн ойлголт байхгүй штэ. Шалгах нь та нарын эрх. Цагаатгах нь бас та нарын эрх. Шүүхийн эрх. Тийм учраас одоо бушуухан энэ хэвлэлийнхээ очиод энэ өдөр ирэх тусам мэдээллийн апдейт хийгээд байгаа. Тэрний өгвөл дахиад нэг хэрэгтэн гарлаа. Шинэ хэрэгтнүүдийн нэрс гаргасан. Даваа далаагийн гэмт хэрэг чигдэг шиг. Бид одоо өмнөх нөгөө хэрэгтнүүдийн нэрийг бүр мартчихлаа. Шүүхээр явуулаач. Шорон моронд орохоор бол тэдэрмар эртгэн шиг хугацаагаа эдлээд ялаач хөлөөлөд гармаар байна. Цагаатдаг бол эртгэн цагаадаад улс төрлөөгөө ахаад ормоор байна.
Тэр одоо Мөнх хотын ирэг гэдээ байж, Мөнх хотын ирэг цагаатсан бол цагаадаг. Заавал Мөнх хот гэдэг хүн ял авах ёстой биш. Сая Эрхэм их хурлын гишүүн Амгаланбаатар хэлсэн шүү дээ. Энэ танхимд гэж яагаад 50-аас дээш хувь нь эрүүгийн ял авахар хүмүүс байна гэж. 50-аас дээш гэж чинь 70 хүн гэж байгаа шүү дээ. Гэхдээ ингэж төрийг үнгүүдүүлэх хэрэг байгаа мó? Тийм үгүй гэдэгтээ хариулт өгөх ёстой юм. Яасан дураараа юм бэ гэдэг дуу захиалмаар санагчлаа. Үнэхээр тэд нар хэрэг хийгээгүй бол цагаатгаач. Хэрэг хийдсэн бол ялын нөгөөч. Төрд гэмт хэрэгтэнгүүд үүрлэх ёсгүй. Бушуухан тэрийн цэвэрлэх үүрэг нь прокурор, мөрдөгчд цаашлаа шүүхэд байгаа. Тийм учраас шүүх яаралтай арга хэмжээ авахын тулд шүүхээс асуухаар манайд нэг ч хэрэг ирээгүй гэдэг шүү дээ. Одоо инквайр гэдэг одоо хүн хичнээн олон эрүүгийн хэргийн талаар ярьлаа. Тэгээ одоо худалч юм уу? Ирэх мэдлэлтэй байна шүү дээ та нар. Гудамжинд байгаа бид яах юм? Хийл гутрах юм, гуних юм. Тэгээ одоо өнөөдөр татвар төлөгчдийн мөнгөөр цалинжаа сууж байгаа та бидний одоо юу гэдгийг мөнгөөр амьдралаа залгуулж байгаа төрийн албан хаагчид, хуулийн байгууллагынхаа ажлаа хийгээч. Татвар төлөгчдийн мөнгийг хулгайлсан хулгайч нарын толгойг битгий илээд байгаа чи. Тэр хулгайч нарын толгойг илээд байтал одоо бүр арай дэндлээ. Энэ авилгалтай тэмцэх газрын урд талд нэг 5 давхар байр байгаа. Жишээлхэд шүүгч бусдаас хахуйл аваад 18 онд огт үндэслэлгүйгээр байшингийн хулгайлах гэж явж исэн асуудлыг зогсоох гээд шүүх хурлаа хийж чадахгүй шүү дээ. Тэр хулгайчинд прокурор хуулийнхан эрүүгийн эрг үүсгэж шалгаж чадахгүй шүү дээ. Улаан цай шүүгч нь хахуйл авцсан. Ягаад гэвэл ор үндэслэлгүй шийдвэр гаргасан. Тэгээ ийм зүйлийг хэлж яхад яагаад өнөөдөр ийм зүйлийн толгойг нилээл ингэ байгаад байгаа. Дээл дооргүй хулгай хийдэг юм да гэд бид нар өнөөдөр ингэж байгаад ах уу. Иргэн баасан хөө хувь иргэн өнөөдөр хэн байх нь хамаагүй. Ягаад гэвэл би тангараг өргөсөн төрийн албаа гэж биш. Зүгээр л хувь хүн. Төрийн албан хаагч их хурлын гишүүн Амгаланбаатарын үг үнэтэй байх ёстой. Амгаланбаатар юу гэж хэлсэн бэ гэвэл энэ танхимд байгаа 126 хүний тал нь хулгайч гэж хэлчлээ. Тэгэл та нар бид нар таавар таагаас суух уу? Ял шийтгэл авахар бол бушуухан яаралтай тэр арга хэмжээг нь аваад энэ төрийн ордныг цэвэрлээд өгөөч. Хогийг шатыг дээрээс нь шүүрд гэж үг байдаг гэдэгт ярьдаг үстэй. Тэгжээж өнөөдөр энэ татварын хуулиа цэгцлэхгүй бол хулгайчтай газар 1000 төсөв бүрдүүлээд татвар төлөгчдийн уурал хүрэхээс өөр, уран хугарахаас өөр арга алгаа.